Болсо. За тэгэхээр эдлээ дахиад Minecraft болно. Гэхдээ юу байна аа? Өмнө нэг хэдэлдээ нэг 6 англиуд 7 анги Minecraft авсан шүү дээ. Одоо трийг би үргэлжлүүлмээр байна. Тэр ингээд амар сонжирсаар агаад ингээд дууссан. Дундаа зөндөө тасалцсан. Тэгээд ер нь ингээд нэг шинэ Minecraft series эхлүүл гэж би бодсон байхгүй шинэ анги. Тэгээд энийг зүгээр ингээд дийлэтэлж идэхүү. За баяртай одоо зүгээр ингээд бүгдийн шинээр эхлэе. Тэгээд ингээд бүр шив шинэ ертөнцөөр эхлэе. Тэгв. За энийг юу гэв? Аа, Монгол. Let's go. За Монгол. Survival. Энд general structures, world type, default, super flat, large biomes. Just for fun requires beefy computer. Perfect. Default and love cheats bonus just off. За, за ингээл. Окей. Би өмнө Minecraft series яасан гэсэн чинь ахад би бол анги хийчихсэн байхгүй юу? Тэгээд хөцсөн. Тэгээд дургуу өрөөд Minecraft хийхгүй бол oh my. Юу вэ? Шууд үнэг мөнэгтэй төрөөд байгаа юм уу? За. За шууд мод авал эхэлнэ дээ, тийм ээ. Үнэг байна. Үнэг чинь нөгөө амдаа юм зуучдаг гэсэн тий. Би Minecraft нэг мэддгүү маа. Бүүр нэг PME гэдэг багт нь л тоглолдог байсан шүү дээ. 5-6 жилийн өмнө ангиараа тоглолдог байсан шүү дээ. Ангихан бүр 9 юмгүй төгнөддөг байсан шүү дээ. Арай хурд юм шүү, тийм ээ. Оо би тэгээ Minecraft-аас апдейт хийцэн. Хамгийн сүүлийн вершн байгаа. Зүгийн үгүй байсан уу юу? Би бүр арсан эсвэл. За хангалттай мод авсан гэж бодож байна. Нэг сэлэм хийчих дөхөө. Тэгээд нэг жот үйч. За. Завна. Энийг ингэж төвчих дөхөө. За. За. За, юм антим амтай алах уу? Иргэн төрн жоохон юу яах уу? Судлах уу? Оо, шууд виллеж биш. Хөөе. За, виллеж дээрэнд нэ. За, ямар тач жоохон хоол аваадах. Наширч. Ти тутатай, хүмүү. За. Нашир, нашир, нашир. Юу минийс нэг сай. Сүхэн амтын. Энэ чи яг энийг гэдэг юм. Чиси энийс нэг үү? Энэ сүхэн энийг шүүсэн. За. За энэ байшингуудыг нэг нэгэрэндээ what the чи юу? Аа. Би ч авчихгүй. Баярлаа. За өшөө. Аа энэ дэж гард юм шүү дээ. За энэ чинь байна. Чист байна уу? Энд юм байна уу? Алга явь. Баярлаа. Brewing stand болч таа. Ямар аз таш шууд village хийж өгч вэ? Яаж бүгдийг авдаг лээ? За. Ор. Хойно алах хэрэггүй боллоо. Баярлалаа. Чи юу нээсэх? За. Шууд ингэж газар газар ойрхон төрнө гэдэг ч юм уу азтай биш үү? Энэ ч ухцсан. За иш орно. Юм байна уу чи алга. Окей. За иш. Эд нар чи зомби дуушна. Газар дээр юу байгаа юм шиг байна? Йоо, аг байгаа юм шиг байна. Тэгээ мэдээж өнөөдөр анги дээр хоол ундаа базааж аав. Жохон майн хийн. Тэгээ чадвал байшин барина. Ямар тач цасан дээр ахиж байшин барихгүй. Би хаширсан. Яс их тасан дээр байшин барихгүй. За, за энэ чи ингээд chest mist байхгүй да. Байх юм шиг үн тий. За, за, цааштай тэгвэл. Wheat obvious хэрэгтэй. Obvious. Та chest байхгүй. Chest байна уу? Итри чамнаа. Хит зөв энэ чи хонголчих юм. Энэ чи зүгээр энэ чи бүр том ага байгаа юм шин. Chest. Give chest. Chest алга. Айрон голем байна. Хало. Төмөр юм. Төмөр голем. Гаха, гими порк ч.
За. Амьдрын зам юм даа хөшөө уучлаарай. Хүү алин байна. Энэ үнсэлцээд байна. Stop kissing. Заараа даа. За би иш ини би ухчлаа. Үгүй. Энд юм байна. Энэ blast furnace байна те, энийг ч авъя шүү. Намаг ингээд village дээрндээд ингээд хүмүүс амар гондоод байсан. Удаа яах вэ? Амдэрлийн зам шүү дээ. Сэргэлэн л хочдог цаг шттэ. Тийм шттэ. Сэргэлэн л хож шттэ. Тэгээд өрөвдөө дэвэл чи тэг өөрөө өрөвдүүлээл дууссан шттэ. Сэргэлэн бай. Тэг сэргэлэн бай гэх хүн амтай гадар үжих дээрндээд байгаа. Тэгж болохгүй шүү. Тоглоом амдэрл хоёр ялгаа шттэ. За, энэ дөр агаа байна. Хийдлээ энийг өөртөө гэр болгох ч гэдэггүй. Энэ амар гой гэр байна. Эн чи яаж өөрхөн гэр гэдгийг илэрхийлэх үед үлээ. Орон нэвтэлчтэй юм. Тэгээ нүү шар ороо тавьчихлаа та. Төрхөн зурдаа эн чи хоноглий зооё. Одоо энэ миний гэр тэгээд энийг эн чинь тавьчих. За энэ миний гэр шүү. Окей. За имэрдвэл. За. За яах вэ? А тий. Юу яа? Жохон чулуу авъя. Түү. Оо төмөр шүү. Тэ хэлөө. Төмөр. Thank you. Мөрч авь шүү дээ. Хм. Итрэ блэтэ дуурдаг. Ишэ. А занги дуусах юм байна дөө. За за хайрч унт. Хэлээ цааш ухнаа. Юу нөр хийдэг зэрэг жоохон майн хийнэ. Тэгээ гоё юм базаа шавчаад гайгүй armor, diamond, diamond олчул тэгээ ч удаа. Манай гэр тэнцээ байна. Гоё марк тавьсан шүү дээ. Унаа миний гэр ой. Get up. Яад байна тий. За өглөө болчихъя. Окей. Аа, юу вэ нөө? За өөрөө л хий дөө. Аа, зуух. Ингээд. За төмөрөж тачи. Окей. Төмөрөө хайлуулчих. Тэгж хоорондоо. За төмөр жоот байна утгагүй. За сайн амарч цаасна. Тин тин тин. Хоол ийд юм уу? За яг жоомод ашиглчтэй яваа л гэж тий. Биш энэ blast furnace. Blast furnace төр чинь яадаг вүлээ? Хоол хийдэг үлээ. Ой баяж та blast furnace төр чинь төмөр амар хурдан хайлт үзтээ. Э? Алида? Гэт төмөрөө тавь. Тий, төмөр хамаг урд тайлдсан шүү дээ. За, brewing stand. Энэ brewing stand-ыг нэр тавьж болъё. Оо, энэ ч тавь гэж бодож байна. Нэг. Энэ хаан тавих вэ? Энэ ч тавьчих. За. Би чамаа алчвал яах юм бол? Оо. Энийг ч trade хийх юм байна та. Үгүй ээ, чамаа trade хийхгүй. Чамаа би алчлах уу? Би чам ачид хөө плиз. Манай гэрээс яв. Уучлаарай. За ахад нэг пикэкс байхад илүүтэхгүй шүү. Тийм үстэй. Тэр оронд юу н хоолоо базааж авъя дөхөө. Хэдлээ нэлээд удаа майн хийнэ. Зүгний өөр эндээс юм авч болт юм. За бол ийш өөрт мөрөг байна би. Таар таран та яаж тэр зүгний өрийг авдгийг хэлж өгөөрэй за. Юу нэрнгөө юм ийж болдог хэсгийг. Шинэ болж энийг унтаж сэрчээл тэгэл майн хий да. Энэ доошод их цухын энэ ч гоё ага байна. Энэ хэр Монгол хэл болгож болдог гэдэг лөө та нар. Language Монгол гэж хаана байна? За Монголиа гэж байх хэвээр та. Монгол энэ шүү дээ. За төмөр сэлэм, төмөр йоту, йоту гэдэг юм уу? Жоту гэдэг юм уу? Ха? Цагаан ус. Хоо, болж штэ. За. За арьсан ядч нэг арьсан армор хийх үү яах вэ? Армор, бүтэн армортэй гэж майн хийх бол худлаа юм би лээ. Баахан зомби мом би таруулж гаимшиг болох юм би лээ. За төмөр. Төмөр надад нэг илүү жоту байгаа. За тэгэхээр зүгээр армор хий дөө, тийм ээ. За энэ хийсэн. Өндөө ицэн.
Ингээд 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 ингээд. За, ер нь болжээ. Бүтэн армор хийчихлээ шүү. За, янзын штий. Окей. За. За, энэ одоо хоолоо болонгод. Энэ дэр шууд ингээд хоол хийчих болдгоо юм бах та. Болдгүй юм байна л да. За, нэг чинь ашиг өдр. Нүрс хэрэгтэй. За, энийг авчаад жоохон мод авчаад. Тэгэл явандаа айлд гарнаа. Шарсан дахин юм ах. КФС. Үй, монголчин гайгүй ч юм уу. За. За, нүрс авна. Энд чинь нүрс байгаа л баггүй. За. Энэ хоолдоо болох ч жоо. Тэгэл нүрс авал явандаа. За. За, оо нүрс авах юм байна. А, авсан шүү дээ. За. За, одоо л тэгэл чи гараал майн хийн дээ. Айлм. За, энэ айлм гэдэг чинь шүү дээ. Нэг нийгмиг цустаа бид идэлчлээ. За. За, явах уу? За, ухан да. Чиггэн ухаж өгөн дээ одоо. Хоол надаа байгаа. Байгаа. Хоол байна уу? Байгаа зөндөө. За, за, ухах явах. Явь. Торч байна уу? Байгаа. Нүрс байна уу? Байгаа. Стик байна уу? Байгаа. За, юм яаж түүний крафтинг тейблт явь дэх үү? За, явь. Яй. За, чиггэн явах. Эй, ий, би нүм бамбайгаа яг юм биш. Бамбай яаж идэг үлээ хүмүүс ээ? Ну, яа илда. Чи яага заавал ингэж юм бэ? Болтоо. Трагатын. Гомдё шүү. За, хэдлээ болохоор одоо хэдвүр төвшөнд байгаа юм хэр 58 дугаар төвшөнд байгаа юм байна. Хэдүүлээ доошо бүр 13 руу явна. Нэрэ. Айгу доошо явна. Яг эндээс ихс доошо явдаг хөө. Яг гэрээсээ ихс доошо явал. За, тэгэхэр чи. За, яг ингээл ингээд ихс доошо явчих. Одоо хэдлээ? 61 дугаар төвшөнд одоо 60 болсон байгаа. За. Тэгэл одоо ингээд ихс доошо явах юм да. А, ихс доошо явах болохгүй нэрэ. Ингээс тэстэй. За, жоохон удах авах шүү. Жоохон хурцсах чий дээ. За, одоо ингээл майн энд дээ. А, юмиг яаж мэдэх вэ? Энийг энд ч тавихгүй болохгүй. 3 дээр тавьчих. За. Ой, улаан чулуу. Энэ одоо юу гэдэг юм бэ? А, улаан чулуу нь тоос гэнэ. А, тийм байна. За. За, одоо эргэн тойронд diamond байх ёстой. Гэдэм байлийн 13-аас 6 дугаар төвшөнд билүү 8 дугаар төвшөнд билүү diamond байдаг л гэсэн шүү. Хари? Надаа өшөө илүү 3 төмөр, илүү 3 төмөр авдаг байжээ. Яагаас сонсонгүй вэ? Эй, за, төмөр заашгүй, ядарч төмөр боллоо. Йоо. Diamond олчмаар байна. Өнөөдөр ажил diamond олчвол тэгэл боллоо. Бол нь агуу олсон бол тээ. Лавта ойролцоо diamond байд юм болов. Энд ч лад ураадах юм. Оо, алт шít. Ой, hello. Тэгээ алт чинь тийм сайн биш үстэй. Уу, ядаж алт юм да, тий. Яа, юу дураад байна аа? Тийш явж үстэй юм уу? Тинчээ юм байгаа юм биш үү? Энэ шиг энэ агаа байна. Yes! Муа, би бүр агаа байгаад гэсэн юм аа. Энд чинь diamond авах магадлал амар өндөр гэдэг хэрэг. За, ой, тэнд чинь арда мод өргөцсөн биш. За, тэнд чинь юм байгаа юм бах та. Хаан, хаан нэг нэг нүүн сумаар дард ураад байна. За. За, энэ явж явах гэдэг хөө. Энд чинь өөртөө юм байна уу? Энэ уурхал байна л да. Ий шар давхсан байна. Chest байна. Diamond. Diamond. Easy bro. Lapis, зай lapis ич аавна. Энэ хвчил та. За, ордоч нэг diamond олчлоо. За, одоо дахиад хоёрыг энэ чахаа chest шүү дээ. Одоо дахиад хоёрыг олчвал тэгэл diamond pickaxe хийлээ. Ааш, оо нэртэй шошиг. За, хүнд нэр өгч болох нэ. Хэнтэн нэрлж болох нэ одоо. За, тэгвэл би ямар тач морьтой олчих юм уу? Нохонтой олчих. Нохондоо нэр өгнөө. А, дахиад нэг жоохон diamond олчвал. Жоохон diamond олчвал тэгэл болохгүй аа. Энчээс би diamond олсон тий, сая. Тий, за, тэгвэл ийшээ буцъя. Энд доош ёо. Аа, ийшээ чи ингээд дуусцсан юм байна. Марабан! Окей. А, энэ чи ардаа нэтэр. Ой, lapis биш үү? Ой, hello.
Ой ой. Тэр 12 дээр л байгаа нэ. 40. I played for 40 minutes. Хөөе, чи баахан лаб байна. Алмаз байна уу? Аа. Алмаз. Гужин. Энийх редстоун бол юусуу? Гүн их ганц алмаз өччихөж тээ. Тэгвэл би явлаа. Гужин. Please. Бич. Йо, тэмэрсэн дээ. Бурхан минь. Yes. Ингээд байвал өөр штий. Йоо. Йо, ингээд даймонд болох гэж дээ. Хэдий олч уу? 5. За, яха яха. Аа, зөв нөгөөтл нөгөөтл байгаа юм байна. Бага болов. Oh yes, bro. Ингээд байвал болно шүү дээ. Ямар гоё юм бэ? 40 минут айсны төй. Oh yes. Yes, sir. Зара мухан ичсэн. Энд иш үдцэн, иш үдцэн. Одоо чигээрээ тэгээ дараа хойш үзье. Йоо, чичгч. Йоо, йоо. Ямар аа. Ра тийм байна. Оо, энэ нөгөө юу вэ? Oh my god, шулан байна. Яг гэдэг юм бэ? Яма шитэч чи. Энд чи нөгөө wandering trader үстэ. Эний эзэн хаана юм бол? Эний эзэн хаана вэ? За мэдгүй. За арай ямар ч үнтэй. Өө. Битэлтэй. Яа, за тэгмэ штт. За одоо алмазаараа юу ийнэ? Алмазсан ч отов игээд. Тэгээ тамруу явд юм уу? Оо. За янз штт. За ингэ хайлж байгаа. За шууд явах уу юу? Явд юм уу? Юу шууд явчт юм уу? Түмэн ата ярина да ганц зай явч. За баяр та би явлаа. Юу ай? Нэтэр л орох уу? Яах уу? Тэгвэл эргэн тойрно жоохон судлах уу? Нохотой болд юм уу? Нохоо байна уу энэ аваар? Тэгвэл хитэн нүүгээд байшин барьд юм уу? Тэхүү. Байшин бариа тэгээ замдаа нохоо л нохоо гамт ичээ тэгээ дуусах. Зэ болж энийг аваад. За тэгээ явна да. Аялд зува. Зүг юм шүү. Look at that. Ямар амар том зүг юм бэ? Хүү. Хүүе. Оо юм буцаа орчлоо. Ой нараа. Ямар том зүг юм бэ? Удаач тийм байна. Дайрт юм байна. Алахар юу гэдэг юм тэгээд. Юу вэ? Sunflower. Би сага sunflower зөвцөм. Хилэнд нь ер нь гэр мэрний хэрэг байгаа мүү? Гэл аялаа яваад байвал зүгээр юм шүү. Аа? Юу ч бодож чинь. Юу вэ? Энэ одоо яатсан бэ? What the f? Аа? Энэ яаж анхаарч тогтсон юм бол?
зүгээр ороо гадаа тавиад унтаал яваад ит юм уу? Яа дим блэ? Надаа байшин барих тийм сонирхол айлгаа. Яах вэ? Villages village дамжаал яваад байвал бас жоох удахтай. Болно шүү дээ. Ха? Э, за ингэ унтач. Тэ өглөө босч гараад ер нь ингэ л хоноглоод яваад байвал зүгээр юм шүү. Аялаа. Э, таны юу ч бодож байна. Надаа тэр нь хамаагүй таалдаад бах юм. Баймг нэг газраа байж гисэн гэл нүүдлээл тэгэхэд ингээл судлаал а түр го юм шүү юу ч бодож байна. Далайн эрэг олчвол гоё завяар сэлж явж байгаа тийм далайн эргийн байр юм байна шүү. Олвол газар дор амьдрдаг байж болдог ч байж таар болох уу яах би бүр эргэлзээд байна. Мэлтэхгүй байна уу? Оо what is that anyway? Юу вэ? Хоо. Юу вэ? Яа та газар вэ? Hello. Оо ямар зү пирамид мэрэмэд чи. Hello? Бано. Аа битээ алаарай гууж байна. Юу юм боло? Яа тэ энэ яад газар юм? Ай яй. Яад газар юм бол? Энэ доош юм байгаа юм болоо. Оо, тийм биш дүү. Энэ юу вэ? Хоо, what is this? Энэ цаанг юм шиг үн тий. Энд дэр гიშгсэн хэрэггүй хаа. Хоо, аль За яг байна хвч. Хвч ясв шүү дээ. Тохоо сургнаа. Нохот олж магадгүй шүү. А би саяхыг энэ сая зан уусан юм биш тийм үү? Би сая яг энэ ягааныг ухсан бол ихт доошоо занган дэр гიშгэдэг ухвэс юм шиг үн тий. Энэ хараа өө. Энэ ямар зү юм бэ өө. Баахан тийм тий шүү дээ. Уу басаа. О ба санаатай эдгэр ямар аваа юм бэ? Намаа алхчихсан юм шүү дээ. Оо хоо энийг ч авчих шүү. Чи чи. Ой за энийг авчт юм уу? Энийг ингэ хүн алж үзнэ. Йоо би э мэдрэмж байна. За нэг юм олд юм байна уу? Оо. За, энэ газар таалагдлаа. Гай байна. За, энэ нэг юм олд юм байна. За, эдгээр нас ч хол байна. Оо, бор орчлоо. Оо. Оо, ямар өөдрөг толчоо. Би барах бүхэлдээ 30 минут гэж гүйлээ. Барих байсан. Барих газар юус олох. Тэр үе. А, энэ дөө юу шүү дээ. Аа, нөө дотор нэг юу гэдэг үстэ? Дээрэмчд. Мөн биш үстэ, тийм чи дээрэмчд гэдэг үстэ. Байна уу тэр хүмүүс нь? Ой! Дээрэмчд нь байна уу? Оо, байна, байна, байна. За, энийг дээрэнд нэ. Хитлээ энэ ойр авцаа. Өөртөө гон бейсик өрч. Ха, энэ чи өрчд юм уу? Тэхүү, за энэ авиа тэгцэлч. За. Йоо, за олжээ. Ей. Нэг юм авъя. Тэгтээ. За, энэ ч хэзэл юм аарна. За, тэгэхээр чи хэзэлвэ штэ юу гар өрхөө. За, ингээр л хэрчил. Их амар том нүсэр чим бариад явах те. Ой. А, тэр ч ямар юм. За. За, ингээд За би нэг хурцсах чий дөө энэ хэсэг.
Энэ камерны цэнийг дуусчлаа. Бараг цаг 30 минут тоглосон. Яах вэ? Дээвэр яаж битүүлэх вэ? Яаж битүүлэхээ би мэддэггүй. Аа, дээвэр битүүлээ штэ. Яа тийм блээ. Зүгээр ингээд модоор битүүлээч тийм. Ой, аа, би оч мод авлаа. Ёй, за. Бурхан минь. Ой, юу вэ? За, за ингээд. Тэгээ голдоо нэг ингээд, ингээд, ингээл. За ингээл. Яа миний бэшиг нэрээ саваах юм. За гэхдээ энэ дөрөв төлөө баян байрлахгүй шүү дээ. Тэдрийг алах зорилттой тэдлийг нэг бааз гэх юм уу? Тэгэл ойлгочих. За эдгээр тэрийг алнаа. Эдгээр зөв төрхөн зургийн бааз шүү. За эдгээр тэрийг очиж алнаа гэхдээ ямар тач. За тэг өнөөдөр ингээд дууссахыг. Дараагийн анги дээр хэлээд тэр нэг балаа амьд болчих аална. Амлаа. Надаа энэ байгаа. Надаа ТНТ байгаа. Тэж байгаа аална. Дэлбэлнэ. Тэгэд чинь тэнд энэ явцаны чест байдаг баха. Тэрийг очиж амнаа. Тэр юм байгаа чим. Тэгээд ямар ч тэрийг нэгээр нь аална зав. Очиж бүгдийг дэлбэлнэ. За тэгээд дараагийн хөтөлбөр бай бай.